Байна уу? За, эхлэх үү нэ за. За, эхэлцгээх үү. Бэла байна уу? Бэла болов уу? Эрхэм хүндэт нөхдөө. Энэ өрөөнд хамгийн нууцлаг, хамгийн догдлон мөчид та бүхнийг урьж байна. Зүрх сэтгэлээс урган гарсан үгс нэрвич үнэн мэдрэмжээр дүүрэн захилуудын эзэд өнөөдөр ил болно. Хэн нэгний дотор нуугдсан бодол, хэлж амжаагүй сэтгэлийн үгс өнөөдөр дуу хоолойгоор амилан та бүхний сонорт хүрэх болно. Инээмсэглэж байж магадгүй багахан ичингүйрэлч дарах биз ээ. Гэхдээ хамгийн чухал нь энэ бол бидний сэтгэлийг ойртуулсан мөч юм. Нэрээ нууцласан захидлууд өнөөдөр нууцаа дэлгэж үнэнтэй нүүр тулах цаг ирлээ. Та бүхэн амьсгаа даран хэн хэндээ юу бид гүн рүү хамтдаа аялцгаая. Сайн энэ захиа бичиж байхдаа зүрх минь дүүрэн баяр, талархал, дулаахан мэдрэмжээр зохиож байна. Сайн найз гэдэг бол зовлон нэмэгдэж баярыг нь хоёр дахин ихэсгэдэг хүн. Сайн байна уу, хайрт минь. Энэ захиа бичиж суухдаа зүрх минь зовдолж, чамайг бодох бүрт миний инээмсэглэл өөрийн эрхгүй тодорч байна. Чамтай учирсан тэр мөчөөс эхлэн миний амьдрал өөрчлөгдөж өнгө нэмсэн. Хайр минь, чи надад хэчнээн хэрэгтэй, үнэ цэнтэй, чухал хүн гэдгийг битгий мартаарай. Хэзээд зүрхний минь гүндэх онцгой хүн нь чи. Сайн миний найз, чамтай сэтгэлээ хуваалцаж уучлалт гуйхыг хүсээд энэ захиа бичиж байна.